түлхүүрийн төсөн хөдөлгөөлөлт нь одоо маш сайн ярьж байгаа хэвээр байна. Бид бол нэг ярьсан болоод ингээд хайчаад байгаа юм л да. Алдаагаа засч оноогоо одоо онсноо одоо түгэн цэгэнж байгаа хэвээр байна. 2020 оны төсөвт ямар эрсдэлтэй яаж тооцсон эрсдлийн хэсгийг ямар арга хэмжээ аваад тодорхойгүй байна л да. Эрсдэлээ удирдахгүй бол эрсдэл бидэрийг удирдах. Эрсдэл хэлж ирдэггүй хэнийг шалахгүй гэдэг үг байдаг. Сүүдрийн эдийн засгаа яаж тэмцэв, ямар ажилт нөхөр үүгээ хариулт алга, статистикийн газрын нэг ажилт нь манай сүүдрийн эдийн засгийн хэмжээ 13% байдгаа гэсэн тоо хэлсэн. Энэ тоол 3 гэж бодож байгаа. 13% бол нэлээд өндөр бол байна. Манайхаас бус дорнд нэг байшин барьдаг их тэр өөрийнхөө хорлогыг татварын албанда тайлгнадаг, татварын албан дээрээ шаардаж авдаг. Тэгээд 20 оны одоо батлагдсан татварын хувьд бол үнэхээр Монгол чууд бол Монголын одоо ард түмэнд бол үнэхээр ээлтэй юм болж байна. Нийт татвар төлөгчдийн 90% нь бол 10% татвар төлөгч. За энэ дотор бол бас зөнгөлөх хэсэг 1% татвар төлөгч байгаа юм л да. Тэгэхээр 2020 оны жилийн эцсийн тайлан базаасаар 1% татвар төлөгч одоо хэд байв гэсэн ийм асуултыг сангийн хамныхнаас асуух гэж байна. Хоёрдугаарт нь дэлхийн тоон татвар төслийг одоо дэлхийн улс орнууд дэмжиж байна л да. Татварын даваажин болох юм бол татварын доод хэмжээг 15% болгоо гэсэн ийм одоо уриалга явж байгаа. Энийг маш их олон улс дэмжиж ингэж ажиллаж байна л да. За 20 оны жилийн эцсийн тайлан базаасаар төрийн өмчлөх компаниудын татвар төлснээ дараах ашиг нь ямар байна? Монголд хамгийн өндөр татвар оногт орлогоос 25% татвар төлж байгаа. 75% нь өөртөө үлдэж байгаа. Төрийн өмчлөх компаниудын татвар төлснээ дараах ашигын менежментийг нь яаж хийж байна? За сургууль сонсгохт энэ тэнд нэг жорлон. За Батрын шүү нэмт юм уу? За ноёлын асуудал бол чухал байна. Тэгвэл эрх ашигын эрен бэлмээр байна л да. Энийг одоо энэ менежментийг яаж хийж яана гэсэн юм асуулт байна. Дараагийн асуудал 2020 оны төсөн гүйцэтгэлээс ямар сургамж авч юуг одоо зас сайжруулах ямар шаардлага байна гэсэн гэж үзэж байна. Энийг одоо хэлж өгөөч. Манай энэ экспортод гарч байгаа уул уурхайн бүтээгдэхүүний үн одоо дэлхийн төр зах зээлийн үн эдгээртэй ингээ харьцуулах тол баг байгаа. Энэ юутай холбоотой вэ? Мэдээж одоо баялгаа шууд ухаа төгөөг харна гаргаж байгаа. Төгөөхийн эдийн үн бол дэлхийн зах зээлийн үнээс одоо баг байгаа. Тэгэхээр энэ Монголын төрийн бодлого ер нь цааш та яаж явах юм бэ? Энэ одоо нэмээ өртгш ингээд одоо энийг боловсруулж үр ашигын одоо нэмэгдүүлэх чиглэлээр одоо юу байж болох вэ? Ямар одоо бид сургамж авах вэ? Гарч байгаа бүтээгдэхүүний хичнээн хувь нь төгөөг харна гарч байгаа. Боловсруулалтын Чулууны бүрд төрж төсвийн зарлагын хэлтдийн дэтронд. За тэгэхээр Батмөр гишүүний энэ 2020 оны төсвийн гүйцэтгэлээр ямар сургамж байна гэдэг ийм асуулт байна. Энэ маш чухал асуулт аа. Тэгэхээр би нэг зүйлийг л хэле. Жишээ нь одоо 2012-15 онд гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газрын дарга байж хад манай байгууллага нийт одоо нийт зардлынх нь 85% нь цалин нийгмийн даатгалын шимтгэл үлдсэн 15% нь бол одоо урсгал зардал байдг ус юм аа. Гэхдээ ер нь бол өнөөдрийн бүх төрлийн байгууллагууд бүгдээрээ энэ урсгал зардлаа асар их нэмэгдүүлсэн. Өөрөөр хэлбэл нийт урсгал нийт зардлын 40% нь одоо цалин бол цалин бусд нь одоо урсгал зардал болдгоосон. Энэ бол дараа нарын одоо эрх ям тэндээс одоо төсвөө сулгаарлах зүйлүүдийг бүгдийг хийх тэр боломжийг олгож байна гэсэн үг. За хоёр дахь чухал асуудал бол чанаргүй хөрөнгө оруулалтууд байгаа. Өөрөөр хэлбэл хөшөө дурсгалын газар одоо конторын барилга зэрэг хөрөнгө оруулалтууд бол өнөөдрийн одоо энэ хүнд нөхцөл байдалд багтах хэрэггүй гэж үзэж байгаа. Дээрээс нь төсвийн хэмжээний төсвийн хөрөнгө оруулалтууд буцаагаад одоо тэнд төрийн албан хаагчийг нэмэгдүүлэх их суур болдог. Тийм учраас өнөөдөр төрийн албан хаагчийн тоо нэмэгдэж бараг 300 мянга орчим хүрж байгаа. Энэ бол одоо хэтхэн их төр данхааж энэ одоо төсвийн татвар төлөгчдийн мөнгийг үр дүнгуй ашиглах зарцуулах
ийм нөхцөл байдлыг бий болгож байна. Тийм учраас хамгийн гол одоо хийх ёстой бидний одоо 22 онд хийх ёстой гол зүйл бол энэ татвар төлөгчдийн мөнгийг буцаагаад тэднэрт илүү одоо ажлын байрыг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх тэр зүйл санхүүгийн хэрэгслийг одоо янз бүрээр ашиглах замаар одоо хийх нь зүйтэй гэж энэ одоо 20 оны төсвийн гүйцэтгэл бидэнд сануулж байна. Баярлалаа. За төсвийн банк орон дээр цөмдөө хөлөө. За Баттөмөр гишүүний 1.1% татвартай холбоотой асуудлаар 1.5 тэрбум төгрөгнөөс доошо одоо орлого мэдүүлбэл 1% татвар төлөх юм хуультай. А 2020 он бол корона гэдэг энийг тэгэлцсэн байсан. Нийт аж ахуй нэгжүүдийн 95.4% нь энэ хөнгөлтөнд хамаарчихсан. 95.4% гэдэг бол үндсэндээ 104 мянган аж ахуй нэгж байсан. Өөрөөр хэлбэл Монгол улсад 1.5 тэрбум төгрөгнөөс доошо борлуулалттай аж ахуй нэгжүүд бол 104 мянга байна. Энэ татврын албандаа нөгөө татвараа хөнгөлүүлэх одоо хүсэлтэй мэдүүлгээ тайлангаа гаргаж өгсөн гэсэн үг. Ийм зүйл бол төсвийн гүйцэтгэл дээр хэрэгцсэн байна. Тэгэхээр ковидын үед энэ аж ахуй нэгжүүдийг хөнгөлөх энэ юу бол үр дүнтэй шийдвэр байсан. 2019 оны 3 сарын 24-нд батлсан улс их хурлын батлсан энэ татврын хууль бол оновчтой зөв шийдэл байсан гэдгийг бол харуулж байна гэж дүгнэж байна.